Улсын хурлын дэд дарга хэн гүшүүдээ Монгол өнкнөөс Төв банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэгт заасны тухай 2021 оны 9 дугаар сарын 27-ны өдөр Улсын хурлд мэдүүлсэн ирүүлсэн төрөөс мөнгөний талаар бодлогын талаар баримтлах үндсэн чиглэл батгахтах Улсын хурлын тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг 2021 оны 10 дугаар сарын 22-ны өдрийн Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар шийдвэрлэж төслийн анхны хэлцүүлц бэлдүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн. Баянгийн хороо тус тогтоолын анхны хэлцүүлгийг 2021 оны 11-р сарын 3-ны өдрийн хурлаанаар хийсэн. Ажлын хэсгээс чуулганы нэгдсэн хурлаанаар уг тогтоолын төслийн хэлц хэсэг асуудлыг шийдвэрлэх үед гишүүдийн гаргасан саналыг тусгасан зарчим зөрүүтэй саналын томьёо хэлбэрт боловсруулан та бүхэн танилцуулж байна. Цаг үеийн нөхцөл байдлаа уялд толбогдуул эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг даван туулах зорилгоор тогтоолын төсөлд инфляцийн зорилттой төвшин хангах хүрээнд төсөв мөнгөний бодлогыг уялдуулах, цар тахлаас үүдэлтэй бараа бүтээгдэхүүний нийлүүлэлтийн доголдлыг арилгах, хангамжийг нэмэгдүүлэх аргын явц хэрэгжүүлэх, макро эдийн засгийн тогтвортой байдал, гадаа дотоод тэнцвэрийг алдагдуулахгүйгээр дэмжин ажиллах зорилгоо шин заалт нэмэхээр зарчмын зөрүүтэй саналын томьёо бэлдэн баянгийн хорооны гишүүд олох дэмжсэн болно. Тогтоолын төслийн 2-1 дэх заалтыг макро эдийн засгийн тогтвортой байдлыг хангаж, бизнесийн орчин болон эдийн засгийн өрсөлдөх чадварыг сайжруулах замаар экспортыг дэмжсэн, нэмэ өртөг шингэсэн аж үйлдвэрлэлийг хөгжүүлэх стратеги төлөвлөгөө боловсруулж, уг төлөвлөгөөг эдийн засгийн сэргэлт болон өсөлтийн хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлсэн төсөв мөнгө санхүүгийн бодлоготой уялдуулан хэрэгжүүлэхээр өөрчлөлт найруулсныг баянгийн хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Тогтоолын төслийн 2-7 дахь дэд заалтын эрүүл мэндэ хамгаалж эдийн засгийн сэргээх 10 их найдын цогт төлөвлөгөөний зориулалтыг хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр өргөтгөж зээлдэгчид тавьж байгаа зарим нөхцөл шаардлагыг сулдруулах зорилгоо тодотгон өөрчлөлт найруулах зарчим зөвтөө саналыг баянгийн хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Тогтоолын төслийн 2-3 дахь заалтын ПАТ-ийн цөвлөмжийн үнэлгээг дээшлүүлэх зөвлөмжөнд нийцүүлэн виртуал хөрөнгийн үйлчилгээ үзүүлэгчийн салбарын мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх үндэсний эрсдлийн үнэлгээнд үндэслэн эрсдэл суурилсан хян шалгалтын тогтолцоог бий болгох олон нийтийн соён гэгээрүүлэх ажлыг эрчимжүүлэхээр өөрсдөө найруулах зарчим зүйлсээ саналыг баянгийн хорооны гишүүдийн олонх дэмжсэн болно. Хилцүүлгийн явцад улсын хурлын гишүүн болгон тийя Дор Чан Чинзэрэг нар хөрөнгийн зах зээл болон засгийн газрын дотоод үнэт цаасны зах зээлийг дэмжих төргийн жишиг хүү тогтоох зорилгоор засгийн газрын дотоод үнэт цаасыг засгийн газрын өрийн удирдлагын 2019-2022 оны стратегийн баримт бичигт батлах тухай Монгол улсын хурлын 2019 оны 55 дугаар тогтоолд нийцүүлэн үнэт цаасны зах зээл тогтмол гаргах гэсэн үнэт цаасны зах зээл тогтмол гаргах гэсэн 2-3 дахь дэд заалт шинээр нэмэх саналыг баянгийн хорооны хуралдаанд оролцсон гишүүд олох дэмжсэн болно. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2022 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаар баянгийн хорооны дэмжсэн болон дэмжээгүй зарчим зөрүүтэй саналын томьёо та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ төрөөс мөнгөний бодлогын талаар 2022 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж зарчим зөрүүтэй саналуудаар санал хурааж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Баярлалаа. За баярлалаа. Одоо улсын хурлын арчилсан намын бүлгийн